I love Galaxy! Сансраад. Subscribe! Энгэртэй зүүч юм уу? Эхэлсэн юм уу? За, сайн байцгаана уу? Хай, өнөөдөр хэдүүлээ шинэ бичлэгээрээ Galaxy сусан руу явж амрах гэж байна, бас багшилж магадгүй, аль эсвэл яг яахаа сайн мэдэхгүй байна. Тэгээд ямар ч эндээс 26 км-ийн зайтай байдаг гэсэн нэг шөнө нэг өдрийн зуслангийн амралт гэх үү. За, ямарсан тийм бичлэг орох гэж байна. Яг юу гэж би сайн мэдэхгүй байх юм. Тэгээд та нарт таалагдана гэж найдаж байна. Тэгээд энэ бичлэг та нарт таалагдах юм бол лайк ба subscribe дараарай. Ингээд бичлэгэндээ орцгооё. Одоо эндээс бид нар шууд бид хоёр ингээд найзтайгаа явж байгаа байхгүй. Бид хоёр автобусанд сууна. Автобус суух юм. Автобусанд суугаад тэгээд амгалан дээр буугаад амгалангаас бас яг тийм автобус сууна. Автобусанд сууна. Ер нь бол зуслан ингээд явах чинь бүх хүүхдүүдийн газар суух юм бол бөөнөр автобусанд суугаад шууд хажууд суусан юм уу. Жигтэй тэгээд танилцаад ингээд гоё зуслангийн найз болоод явдаг шүү дээ. Тэгэхээр ер нь бид хоёр бол юм муутай за гоё наа. Бичлэгэндээ орцгооё. За, hi guys, Galaxy суслан дээр ирсэн байна. Одоо шөнийн 11 цаг болсон байна. Бүх хүүхдүүд унтаад амжсан, оройн торгио хийцэн байгаа юм байна. Тэгээд хамгийн гол нь дисконоос нь хоцорчлоо, гол нь яг гоё ороод алъя гэж бодсон байхгүй. Тэгээд одоо шөнө болсон учраас маргааш өглөө эрт босоод дасгалаа хийгээд ууланд гарах гээд маш олон сонирхолтой хөтөлбөрүүд байгаа юм билээ. Тэр хөтөлбөрүүд нь хүүхдүүдтэй хамт хамрагдаад ерөнхийдөө яг л 10 жилийн хүүхэд насныхаа зусланд байсан тэр дурсамжуудаа ингээд буцаж сэргээгээд хүүхэд насандаа эргээд нэг очицгооё. Тэгээд өнөөдөр надтай хамт ирсэн миний камераменийг хийсэн камера girl-ийг та бүхэндээ би танилцуулъя. За, Золоо нэшэр. За, манай 10 жилийн охин Золоо гэдэг, тэгээд бид хоёр 10 жилээс хойш бараг 10 10 хэдэн жил найзалсан. Тэгээд энэ зусланд багш хийдэг. Энэ удаа болохоор багшийн дүрээр биш. Хүүхдийн дүрээр, амрагчийн дүрээр надтай хамт энэ бичлэгэнд оролцох болно. За, чи сэтгэгдлээ хуваалцаач. Сансраг subscribe хийгээрэй мэгээрэй гэдэг гоё уриалаа. За, сонс. Сонсрог. Sub дараарай манайхаа. Лайк нь хаана гардаг лээ? Ингэлүү ингэлүү. За, лайк дараарай. За. За, надад сэтгэл гоё юм уу? Би чинь зусланд одоо бүлгийн багш хийгээд нийтдээ 4 жил болж байгаа. Тэгээд би ер нь бол яг багадаа яг зусланд амраад нэг юм юу бүлгийн багш болъё даа гэсэн бодолтой байсан. Гэтэ яг амар болно гэж бодоогүй явж байгаа болоод тэгээд буцаад одоо нөө дан ингээ бүлгийн багш хийсээр яг амрахад ямар байдаг гэдэг билээ гэдэг нэг юм мэдрэмжээ мартчихсан. Тэгээд яг найзтайгаа энэ удаад нэг өдөр ч гэсэн хүүхэд насаа дурсаад зусланд яг ямар өндөг билээ гэдгийг мэдрэхийг хүсээд ирсэн. Тийм. За, тэгээд одоо шөнө болцсон байгаа ч гэсэн бид хоёрт ерөнхийдөө хийх олон юм байгаа. Эхлээд бид хоёр сагс тоглоно. Та нарт таалагдана гэж найдаж байна. Ингээд сагсны тэмцээндээ орцгооё. За, ингээд сагсны тэмцээн эхэллээ. 5 булангаас ингээд 5 5 юу 2 2 шидээд 5 булангаас 10 шидэл тэгээд хамгийн их хийсэн ялна. За, ингээд Золоо шидлээ. За, нэг нэг шидье. За. Тэгээд тэгэхээр а а ямар ямар. За, нэг шидэл амжилтгүй. Хоёр дахь шидэл. Байдгаа. За, бөмбөг бөмбөгийн араас бол чичтэй гүйж байна. За, гурав дахь нь. Орцсон уу? Ороог наан унчлаа шүү дээ. За, энийг дахиж гүйлгэе. За. За, 3 1. 4 1. 5 1. За, одоо миний ээлж. За, ингээд Сансрагийн шидлийг харцгаая. 5 1 1 0. За, одоо хоёр дахь шидэлтийг харцгаая. За, гурав дахь шидэлтийг. Ее. Чамд одоо хоёрхан боломж шүү дээ, Сансраа. За. Чи харин надаа өглөөний хоолыг өгсөн байхаа. Таваас тэг шиг. Энэ ийм л суух юм байна. Кат кат энийг төлөхөд. Nice. Унтаж амарцгаая. Тэгээд гадаа үнэхээр юм гоё байна. Ямар ч чимээ алга. Нэг тийм амар гоё тайван байна. Тэгээд энэ зусланд ингээд одоо ирээд 7 хоног амрахад хүүхдүүдийн бүгдийнх нь утсыг хураагаа авчдаг зэ. Ямар ч хүүхэд утасгүй одоо сошиал орчин бүх юмнаас тусгаарлагдаад 7 хоног амьд харилцаан дунд байна гэдэг нь амар cool. За, явцгаая. Манай камер сайн ажиллах хийж шүү. Чимээгүй. Энэ одоо хүүхдүүдийн бүлгүүд нь ингээ унтаж байгаа юм шиг. Юу камертайгаа харьцаж явах дуртай. Камермен жоох ийшээ гараад явчихвал амар гоё байгаа байхгүй. За, ингээд бүгд сайхан амраарай. Унтах өрөөндөө ороод ирлээ. Тэгээд оо shit. Тиймд Золоо болохоор энд. Бүгд сайхан амарцгаагаарай. За, хамт болоорой. Хөлтэй хөөртэй өдөр өнгөрч. За за, bye bye.. Тэд нар ч бол 7:47 болж байна. Хүүхдүүд сэрсэн биз. Би гэхдээ 5 сэрсэн шүү найздаа. За нойр хүрээ буцаа унтаад гэсэн. За шүдээ угаах гэж байна guys. Энд нэг хүүхэд явж байна. Танилцсанаа. Hi. Гадаа гоё нүү. Нэг миний сэтгэл шиг л байна. За шүдээ угаачихсан, ороо орооцсон. Одоо 8:30-аас дасгалтай гэнэ. Тэгээд дасгалд нь орохгүй хүлээ хэвтэж байна. Хүүхдүүд явж байна. Хойшоо доошоо доошоо. За одоо тийшээ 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 унаарай. Аа бүр тийшээ тэнгэр өндөр болж. За болсон. За баярлалаа. Хөгшин биш 13 таа шүү дээ. Намайг гадаадад. За хай намайг Санчаа гэдэг 10 нууцтай тэгээд байна. Та нар итгэж байгаа үстэй тий? За. Харсан уу? А за. Ингээд найзтай болсон манай найзууд бас CS:GO тоглодог Монголын фэнүүд байна. Аа за өөрсдөө танилцуулаарай мэ. За Намайг Galaxy зуслангийн амрагч Төр өдрөх гэдэг. Намайг Galaxy зуслангийн амрагч Ирмэн Заяа гэдэг. Намайг Galaxy зуслангийн амрагч Алтаад гэдэг. Ер нь хэр байна ингээ амрах хэдэн хоног амарчлаа таа? Дөрөв. Одоо энэ дөрөв аа хэр байна? Гоё. Хөөрхөн охин байна уу? Байна. Танилцсан уу? Тэгээд За. Өөр юу ярих вэ? За гоё наа гэдэг гоё шүү гэдэг лээ. За энэ байна уу? За манай бүлэгт одоогоор ингээд шинэ залуу нэгдсэн байгаа. Ингээд өөрөө танилцуулаарай манай залуу. За намайг Сансраа гэдэг. Тэгээд та бүхэн өнөөдөр хамт ингээд байна. За гоё тусалж дэмжээрэй. Баярлалаа. За За Сансраа авьяас байна уу? Авьяас байх. Одоо авьяас үзүүлнэ дээ. Одоо шинээр ирж авьяас үзүүлдэг үстэй. Тий үзүүлнэ шүү дээ. За ямар авьяас үзүүлэх вэ? Бүгдээрээ үзүүлсэн үзүүлсэн. Би DJ алгадаа шүү дээ. Би бүжиглэсэн шүү дээ. За уран зэргүүгийн Аа за. Яг бичлэг хугацаа байна уу? За нэг beat тавьчих юм уу? За тэгээ за. За. За freestyle хийж байна. Freestyle хийж чадахгүй. За яг уу. Don't like, don't like. За дундуур нь гоё орхон байвал ороорой заяа. За. Өчигдөр орой би Galaxy зусланд ирсэн. Өнөө өглөө эрт сэрээд шүдээ угааж байхад нэлээ хэдэн хүүхдүүд намайг хараад гайхаад байсан. Учир нь би утсаа бариад бичлэг хийж явсан. А үргэлжлүүлэх хүн байна уу надад хэлээч. Надад үнэн үгийг 2 3 мөртөр дэлгээч. Тийм ээ намайг Сансар гэдэг. Намайг сайн хараад ав та нар намайг үзмээр байвал миний YouTube суваг дээр subscribe дар. За баярлалаа. Аав чи санаж гинөө? Гоё нөө? Юу асуув? Яг Юу чамыг чи би жоохон гунигтай санаач байгаа шиг ингээд тэр начиг их юм дотгошоо хүн байна л та. Ингээд бид тэр шууд ярихгүйгээр ойлгож байгаа юм. Нээрээ. Чи нааштай аа тэр тийм харнууд нь. За. За хэн гэдэг лээ? Ландун базар. Аа хэдэн настай лээ? 15. За амьдрал хэр байна? Гоё юм уу? Яаж шүү дээ. Энэ бүлэг мүлгээс крашилж байгаа хүн байна уу? Юу вэ? Аа бодлоо байх шүү. Чиний араас тэр алаг хөнгүүж. Миний араас юу вэ? Чи чинь л бист нүдийг алдаг малдаг. Аа тэгээд Үгүй нүдээр яриад байгаа маа. Айгүй хэцүү. Аа тэр дүр ардас юм ингээ. Удлаа шүү. Ингээд яг бид нар юм ярих гэсэн чинь бүгд нэг ингээд суучих юм үзэгч шиг. Нуу цайхан. За одоо энэ танай бүлгээс хамгийн царайлаг хэн бэ, ингээд саналаа эхнээс нь. Үгүй, зүгээр байхгүй биш, яг ингээд хамгийн гайгүй гээд за царайлаг гэж бодогдож байгаа нь. За санал авъя. Багшаа оруулахгүй. Чанар мэднэ. Хангаа л гэж дөө гэж. Хангаа нэг он авсан. За өөр. Өөр амар байх. Дөнгөж сая нэг өгсөмжит залуу нэг авлаа. За өөр. Тэгээ өөр баяртай. Ахлах махлах. За угар бас царайлаг гэж байна. За хамгийн ер нь ууртай юм бэ эрэгтэйчүүдээс нь. Аа тэр. Үгүй од. За хамгийн хөөрхөн ааштай. Хөөрхөн ааштай нөө. Хөөрхөн ааштай гэвэл бүгдээрээ л ааштай. Бүгдээрээ л дээрээ. Тийм, угаасаа манай ханаа. За. Одоо ингээд зуслангийн энэ амралт дууссан шүү дээ. Тэгээд тэгэхээр та нар одоо ингээд утасгүй байж байгаа. За явахдаа утсаа авах. Тэгээд нэгэнтэйг найзуудлаа буцаад холбогдох уу? Намайг байгаад холбогдох байсан. Нээрээ цуслан дээр 7 хоног бүр аймар гоё яж байгаа. Тэгээд За хай. Хай. За танилцуулаарай өөрийгөө. За наа ханга гэдэг 93 дугаар сургууль суралцдаг. Аа. За одоо уулан гарах гэж байна бэ. Гоё санагдсан. Аа. За ингээ бүгд явж гин да. Цуваа өсгцэн. За тэг яриа хийгнэ. За байж л да. Би чамаас асуугаач шүү дээ. За. За чам ингэж юм. Наа түмэн жарлах хүн байдаг лээ. Би дурдаа тоон сургууль сурдаг. Тэгээ одоо 10-ын ангид орж байгаа хүүхэд байна. Метр хэд вэ? Метр 90 байгаа. 90. За чөлөө цагаар юу гэдэг вэ? Чөлөө цагаараа бокс чөлөө төхөр хичээлэх дуртай. Бокс чөлөө төхөө. Тэгээ төсөөл найзуудтайгаа волейбол тоглох дуртай. Медаль энэ байгаа юм. Медаль энэ байхгүй. За чиний мөрөөдөл юу вэ? За том болоод яая гэж бодож байна? Мөрөөдлөө одоохондоо тодорхойгүй. Спортын хүн болно. За, спортын боллоо. За. Одоо нэг клубээс сурталчлах гэж байна. За. За наа би өөрийгөө танилцуулсан. Наа ханга гэдэг. Тэгээд би миний хобби бол волейбол тоглох дуртай. За тэгээд RKH клубээс оролцож тоглодог. За шагнал магнал авчихсан уу? Байгуу. За алан нийц. Тийм. Яг өөрөө гоё ингэж гоё болж тээ. Тийм шүү дээ. Одоо Дээгүүр явуулаач таа. Аа наа. Оо нико. За. А наа наа. За бүгдээрээ сайхан амарцгааж байна уу? За бас нэг өөрийгөө танилцуулъя. За намайг Лхагважав гэдэг. А би одоо 47 хичээлтэй ажиллаж байна. За ингээ өнөөдрийн та бүхэнд миний орох хичээл маань анхны тусламж гэдэг хичээл байгаа. За бүрэн ухаан энэ хүн зөвхөн механикаар ажиллах гэдэг. А энэ дээр бол яг үгүй аппарат зохиол тийм зүйл байхгүй бид нар цэвэр хийж байна. За цэвэр хийж байхдаа нохоо нууж нохоо нууж юм бид дарах байхгүй юм уу? Тийм учраас нохоо шанална мөрөө гацаад цэвэр дээрээс гэсэн үг. Ингэж бид нар цэвэр хүчээ үүндээ дааж байна. Дааж байхдаа за гэхдээ хүн дээр том хүн дээр одоо ингэ бид нар гэж тийм. Ампа яг давах хогос юм уу? Тэрнээс дээш 2 руу. Тэгвэл одоо яг цээжний нэг яг энэ хогос нэг хэсэг гэсэн. За тэр хэсгээр дааж өгдөг. Одоо ингэ харахад энэ дээр бүгд харж байна. За ампа энэ энэ за энэс 2 руу дээш яг энэ хэсэг тийм. За цээжний гол тийм. Энэ дээр дааж өгөөд дарах яг 1 2 3 4 5 6 7 8 Тийм цаг тийм цаг Одоо чи ингээ за автобусны буудал дээр заяа наа хүн чи ухаалтцсан. За тэгэх юм бол чи очиж хамгийн түрүүнд юу хийх лээ? За эхлээд яа хугацаанд ялахаас өмнө хажуу талын хүмүүст хэлэх нь те. Түргэн тусламж дуудаарай. Аа цээжийг нь харна тийм үү? Тэгэхээр за амьсгалахгүй байна. За ямар замыг харцсан тийм үү? Амьсгалын зам ямар ч чөлөөтэй байна тийм үү? За одоо яах вэ? Ингээ 30. За. Тэгээ 30 ичээд 90-г нь өргөөд тэгээ дахиад ингээд Одоо хиймэл амьсгаа хийж өгч. За одоо энд яг тав дахь өртөө нь хэрхэн одоо хээртэл хоол хийх вэ гэдгийг хүүхдүүдэд зааж өгч байна. За ингээд тугалган цаасанд махаа ингээд сөнгөн мөнгөнтэйгөө хийгээд одоо цөөвэн хийх гэж байгаа шиг байна. Тэгэнгүүтээ энд галан дээр ил галан дээр ерөнхийдөө ингээд шууд тугалган цаасанд тэгээ болгох талаар ингээд хүүхдүүдэд ерөнхийдөө зааж ингээд хээртэл хэрхэн дасан зохицох вэ, survive хийх вэ, тэ хэрхэн хоол хийж идэх вэ гэдгийг ингэж гоё зааж өгч байна. Тэр цаана төмөс байна. Тэрийг хар л да. А төмөс бас өндөг байгаа юм байна. А ерөөс ингээд л. Бурхан цаас тэгэл тэгэл газар болчих юм тий. Юу, галын нурманд хийчих юм байна тий. Аа за. Хуйлгаа хараад штэ шүү. Хай. Энэ өртөөн дээр болохоор бохир усыг яг одоо говь цөлд байхад усгүй үед яаж ус цэвэршүүлж авахыг зааж байна. За хамтдаа харцгаая энгээр. Тэгээд зүгээр альчуураар дамжуулаад зүгээр нэг давуугаар дамжуулаад ингээ усаа цэвэршүүлээд авчих. Энэ болохоор би нөгөө нэг аялж байгаа Тэчэнгэ ахын бичлэгийг үзчихсэн. Одоо ингээд хээр говьд явж байхад ямар ч усгүй болчихсон үед за нэг саванд шээгээд шээсээ ингэж хийгээд дээрээс нь чулуу тавихад тэр шээснээс цэвэр ус нь ерөнхийдөө ялгарч гарах боломжтой юм байлээ. За ингэж ус гаргаж болж байна. За энэ хэрхэн гал засах талаар зааж байна. За ингээд гал гарах нь шүү дээ. Уухан байгаа юм. Чон. Чүмэнд дээш орж идэх. За цайнд орж ин гоё. Аа за. За энэ пирог байна гоё амттай байна. Энэ нь одоо ингээд сая 6 7 өртөө ямар ч байсан ингээд пэр гараад яг ингээд амьдрал дээр тий дасан зохицох survive хийхэд яг юу юу хэрэгтэй маш олон юм сургалтууд орлоо. Тэгээ хүүхдүүд ч гэсэн нэлээд ядарсан маань ингээд доошоо одоо зуслан руугаа алхах гэж байна. Тэгээд ерөнхийдөө энэ бичлэг ингээд дуусч байна. Танад таалагдсан гэж найдаж байна. Гэхдээ арай болоогүй байгаа. За. Айгуу цогцол нөөсөө байсан. Тэгээд тоглоо заяа. За 3 3 биш. 3 3 За за 2 2 2 л доо. За тэд байна уу? Байна! Манай бүлгийн нэр Адреналин! Манай бүлгийн үнэ. Бид бол тал, ард түмний шатан, адреналин асаж, хэлээ үлдээж ижиг. Бүүм! I love Galaxy! Сансраад. Subscribe!.